Монголдар мен Алмаасэр ёшигч өөр амзын богдолтой байх үүрэгтэй. Бизди эртний өгчлөгийн сонгуулийн ан ойлгоор хорь Монголдар мен Алмаасэр ёшигч маний батрын ойм сайхан Бисний элдин төлөвч өрний сонгуулийн 13 дугаар хөрг Монгол ардын намаас нэрвшигч Наран Цэцгийн Ахтын Шагаа. Бисний элдин төлөвч өрний сонгуулийн 13 дугаар хөрг Монгол ардын намаас нэрвшигч